Хей, зөёгт цан залуусаа. Өнөөдөр та бүхэндээ ESPN-ийн аналист Нигтэй Паулагийн гаргасан NBA-ийн бүх цагийн хамгийн шилдэг 74 сникер буюу Pulse-ний жагсаалтын эхний 10-ыг хүргэхээр шийдлээ. NBA маань ерөнхийдөө Pulse-ний соёлд маш том нөлөө үзүүлсэн. Бидний дуртай тоглогч болон түүний Pulse-уудыг бидэнд харуулж өгдөг ерөнхийдөө тайзгч хийж болох юм аа. Энэ жил бол NBA-ийн 74-т хүлэрл явагчаа бөгөөд тэгээд шилдэг 74-ыг гаргасан юм байна. Тэгээ одоогийн байдлаар түр NBA маань тасарсан байгаа ч үргэлжлэнэ гэж удахгүй үргэлжлэнэ гэж найдаж байна. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За жагсаалтын 10 дугаар байранд Nike Hyperdunk. За Nike Hyperdunk нь 2008 онд Nike Basketball-оос шинээр Flyrider болон Lunar хөөсөн технологиг ашиглан худалдаанд гаргасан пүүз юм байна. 2008 онд Kobe Bryant болон 2008 оны Beijing-ийн Олимпиад оролцсон Америкийн нэгдсэн улсын шгшээ багийн дийлэнх тоглогчид өмсөж байжээ. Тухайн үед Nike-ийн хамгийн хөнгөн сагсан хөнгөн пүүз болсон юм байна. За Kobe Bryant маань энэхүү Hyperdunk пүүзний талаар миний олон жилийн турш ярьж байсан бүх зүйлд тохирсон эвтээхэн пүүзээ. Энэ гутал нь өсрөхөд надад үнэхээр амархан байсан гэж ярьсан юм байна. За миний хувьд бол Hyperdunk зурлыг сагсан бүх сонирхогч болон тоглогчдод хамгийн тохирсон шилдэг зорилгоч болдог. Ямар ч байрлал дээр тоглогддог тоглогчд өмсөсгөхд хамгийн тохиромжтой. Ямар ч тамирчны нэрэн дор гардаг учраас тийм үнэтэй биш. Боломжийн үнэтэй. Жагсаалтын 9-р байранд Adidas Superstar. За 1989 онд анх удаан гарч ирсэн NBA-ийн алдарт тоглогч Kareem Abdul-Jabbar өмсдөг байжээ. За гэхдээ 1980 оноос хойш Superstar загвар нь хипхоп соёлын том төлөөлөгч болсон байна. Run DMC-ийн Superstar-ыг өмсөж олон танилж Superstar-ы хурууны урдх эрзэн бүрхүүлэн Adidas-ийн хамгийн шилдэг пүүзийг үүсгэхэд хамгийн том нөлөө үзүүлсэн гэдэг юм байна. Тус брэнд буюу Adidas нь энэхүү пүүзний нөлөө хүндэтгэн Америкийн нэгдсэн улсын төв байрандаа 15 фут урттай Superstar-ыг хөшөөг байрлуулсан байт юм байна. За анх Adidas Superstar загварыг хийгээд Superstar-ыг нэрлэснийхаа дараа энэ пүүзэнд төлөөлөгч болоход зориулсан хүн бол яалч хамгийн том Superstar байх ёстой гэсэн үгнээс тухайн үед хамгийн том NBA-ийн суперод Kareem Abdul-Jabbar-ыг сонгож нүүр цайгаа болгож байжээ. За, Run DMC-тэй холбоотой сонирхолтой зүйл хэм бол Run DMC-ийн үдэсгүй Adidas өмсдгөрөө алдартай. Тэгээд тухайн үед Adidas-ийн хувцс суперстарыг өмсдөг байсан. Тэгээд Adidas-тай гэрээ байгуулах гэсэн орлого гэсэн боловч тэр нь Adidas зөвшөөрөөгүй бүтлгүүцсэн юм байна л да. Тэгтэн Run DMC Madison Square Garden болсон тоглолтонд Adidas-ийн менежерийг ураад тэр тоглолтынхаа дундуур фенүүдээс одоо өмсж ирсэн Adidas-ыгаа дээш өргөөрөв гэхэд 10,000 фенүүд нь Adidas-ийн сникерийг дээш өргөж ирснийг харсан менежер нь Adidas-ийн удирдлагуудад хэлээд Run DMC-тэй гэрээ хийж байсан юм байна. Run DMC энэхүү гэрээгээрээ спортын брэндтэй хамгийн анх сая долларын гэрээ хийсэн хипхоп групп болчихсон юм байна. Жагсаалтын 8 дугаар байранд Reebok Question. За, Reebok Question Reebokos Iverson нэрийн дор гаргасан тхний пүүз юм аа. За, Iverson rookie үйлдэлтэй өөрийн нэрийн пүүзтэй олсон 5 дахь тоглож болж байжээ. За, Iverson анх орж ирсэн жилдээ Jordan Cross-ын тэр мөчийг та бүхэн санаж байгаах. Тэр мөчөөс хойш Iverson-ы Question загварын энэхүү пүүз нь нэр хүнд нь цогцсон юм байна. Тэгээд Reebok бас энэ пүүз сагсан бөмбөгийн пүүзний салбарт нэг алхам хийхэд тусалж байжээ. За, жагсаалтын 7 дугаар байранд Nike Kobe 4, Zoom Air, Lunar, Flyrider, Kobe 4 дээр ашигласан ч хамгийн их Kobe-ийн анхаарлаа хандуулж байсан зүйл нь Low Cut буюу одоо True-ийг хийхэд хамгийн их анхаарлаа хандуулж байжээ. Kobe Bryant Kobe 4 2009 оны үйлрэлтээ бүтэн өмсөж тоглосон бөгөөд тэр үйлрэлт нь NBA-ийн 104 тоглогч шинээр гарсан Kobe 4-ийг өмсөн тоглож байжээ. За, ерөнхийдөө Nike-аас гаргасан өмнөх Kobe 1, 2, 3 бол түрүүтэй гарсан байгаа. За, дөрөвс хойш бол ихэнх бүх загварууд нь ерөөхдөө төрөөгүй илүү өвтөхн хамгаалагчийн байдал тоглолтдох тоглогчдод хамгийн шилдэг сонголт болж чадхаар пүүзүүд гарсан байгаа. За, тэгээ 9-өөс эхлээд төрөвтэй болон төрөөгүй гарсан байгаа хаа. Тэгээ тэр нь болохоор мэдээж Kobe-ийн бэрхтэлтэй хамаатай байсан бах гэж бодож байна. За, жагсаалтын 6 дахь баринд Air Jordan 3. 1988 онд худалдаанд гарсан Air Jordan 3 гараагүй бол MJ 1989 онд Nike-ийн гэрээ дуусангууд Adidas руу явах байсан гэсэн яриа байдаг. Jordan өмнөх үйлдэлт нь хөлний бэрхтэлтэй байсан учраас Tinker Hatfield зөөлөн арьс ширийг сонгоо авч Mid Cut загвар
хийж өгч байжээ. Jordan 3 дээр маш олон шинэ зүйлийг дурсч гаргасан байдаг. Jumpman лого харагддаг, Air Unit, Elephant Friend, Tumblr Airs гэх мэтчлэн. Jordan Air Jordan 3-ыг өмсөөл л та. Хувь тоологч авч болох бараг бүх шагналыг авсан гэх хэсдэггүй баха. Тэгээ Air Jordan 3-ын талаар бичлэг хийдсэн байгаа. Тим учраас тэр бичлэг зүйл дэлгэрэнгүй мэдээлэл яваарай. Чагсаалын 5 дугаар баринд Converse Chuck Taylor All Star. За энэ хүү Chuck Taylor Kate нь 100 жил авсан хугацаанд оршин тогтнож байгаа пүүз юм аа. NBA-ийн их үеийн сагчдын хамгийн шилдэг пүүз өгөөд NBA-ийн хамгийн гол пүүзүүд нэг байлаа. All Star бол sneaker салбартаа хамгийн их борлуулагдсан пүүз байдаг бөгөөд 2014 онд 1 тэрбум хос Chuck Taylor зарагдсан гэсэн мэдээлэл байдаг байна. За миний хувьд бол All Star Chuck Taylor Kate нь хизээч хуучиршгүй lifestyle shoes юм аа. Анх сагсан үеийн пүүзээр гарсан ч гэсэн одоо бол шал өөр төвшөнд очихыг та бүхэн мэдж байгаа хаа. За чагсаалтын 4-р байна. Nike Foam Composite 1. Foam Composite-ийн бүтээх үйл явц урт байсан бөгөөд шингэнийг халааж бүхэл болгон хуурах хэрэгтэй байж. Nike компани 2 жилийн турш бидэн судалгаа хийж явсны дараачаар Devo компанитай хамтран үйлдвэрлэн гаргаж авч чадчихжээ. Анх энэхүү пүүзэн Team Hardway-ийн нэрийн пүүз болж гарах төлөвлөгөөгүй байсан ч Team Hardway Pom Pom-осыг хараад миний дараагийн гарах пүүз ийм байгаасаа гэж хэлсэн учраас Team Hardway-ийн нэрэнд гарч ажээ. За монголчуудаа Pom-осыт материалтай пүүзүүд бол их дуртай. Юу н алтууийн пүүзүүд гэж ярьдаг. Signature Flair, Flight Posit гэх мэтлэн. Нэг тийм хандлага ажиллагдаад байдаг. Жохон хүмүүсийг дагаж их автсан болоо гэж боддог. Тэр үнтэй пүүз гэсэн, гоё гэсэн ямар нэгэн тийм өөр юм бодлогоор авах тохиолдолд их харагддаг. За, чагсаалтын 3 дугаар байранд Air Force 1. Хэдээс дуусшгүй өнгөний хослол дизайн коллаборашнерийн алдартай лээ. За, 1982 онд худалдаанд гарснаас хойш сагсан бөмбөг хип-хоп стрит соёл маш том байр суурь үүссэн билээ. За, 2002 онд Nelly Air Force 1 гэдэг дуу хийснээрээ орчин үеийн Air Force 1-ийн эрэлтийг нэмэгдүүлж Nike компани жил бүр 10 сая гаруй хос борлуулдаг гэсэн байна. За NBA-ийн тоглогчид талбай болон талбай гадна хамгийн дуртай өнгөсдөг пүүзүүдийнх нь нэг баха гэж бодож байна. За өнгөрсөн жил ихэд л маш олон өнгийн Air Force 1 пүүзүүд гарсан байгаа. За энэ дундаасаа Travis Scott Cactus Jack Air Force 1, G-Dragon Paranoid Air Force 1. Энэ хоёр бол хайлайт нь байсан байх гэж бодож байна. За чагсаалтын 2 дугаар байранд Air Jordan 1. За мэдээж энэ чагсаалтанд Air Jordan 1 орохгүй бол болохгүй. За Nike-ийн Dunk болон Air Ship загваруудын хамгийн гоёмсог хуйлбар болох Air Jordan 1 бидний мэдх хамгийн том signature пүүз лээ. Энэ пүүзийг бас алдартай болгохдаг зүйл нь NBA-с бандсан буюу хоригдсон тохиолдол нь лээ. Nike компани анх Air Jordan 1-ийг худалдаанд гаргахаас өмнө 100 сая долларын борлуулалт хийхээр төлөвлөж байсан бол гарсан он буюу 1985 онд 3 сая хосыг зарж 195 сая долларын борлуулалт хийж байжээ. За Air Jordan 1 ч гэсэн жид болгон маш олон өнгө худалдаанд гардаг. Борлуулалт ихтэй гарсан даруйда дуустал пүүзүүдийн нэг. Air Jordan-ы хамгийн сайн маркетинг нь NBA-с хоригдсан буюу бандсан гэдэг нь байдаг. Гэхдээ яг үнэндээ Air Jordan-ыг NBA бандаагүй зөвхөн санал өгсөн байт юм байна. Харин жинхэнэ NBA бандалсан sneaker нь бол Air Ship. Jordan rookie үеэрлээ Air Ship-ийг үүсгэсэн бөгөөд тэр Air Ship sneaker нь NBA бандалж исэн юм байна. Үүнийг болохоор Nike ашиглаад Air Jordan 1-ийн маркетинг болгож ашиглаж байсан юм байна тухай үед. За чагсаалтын 1-р байранд Air Jordan 11 буюу 11. За Jordan 11-ийн үлдэрлийнхаа турш өмссөн бөгөөд тэр үлдэрлээ 72 хожил авч үлдэрлийн MVP, All-Star Game MVP, финалын MVP, Championship-ийг авч ирсэн. Хувь тоглогч багийн авч үзэх бүх шагналуудыг авсан гэж хэлэхэд буруудахгүй. За Tinker Hatfield буюу одоо загварыг гаргасан загвар зохион бүтээгч байна. Энэ Air Jordan 11 дуртай байсан ч Nike компани худалдаанд гарахыг эсрүүлж байж. Учир нь тэр үед Jordan зодог тайлцсан байсан бөгөөд бус чирхэн тодорхойгүй байсан учраас Nike эсрүүлж байжээ. Гэсэн ч Tinker Hatfield пүүзээ өөрчлөлн хийхийг шаардаж 12 сар дахин худалдаанд гаргаж Nike 1 сая гаруй хосыг зарж чадсан юм байна. За Air Jordan 11 бол мэдээч хамгийн шилдэг сагсан үеийн пүүзүүдийн нэг. 11-ийн өнгөний ослууд бол маш гоё. Шин Колумбиа, Конкорд, Бред энэ өнгөнүүд л хамгийн шилдэг өнгөнүүд юм болоо гэж бодож байна. Энэ яагаад нэгт орсон бэ гэхээр Jordan-ийн энэ пүүзийн өмсөд гаргасан амжилтууд нь бас нөлөөлсөн байх. За ингэж ерөнхийдөө өнөөдрийн бэлтгэсэн мэдээлэл энэ хүрээд дуусч байна. За бичлэг таалагдсан бол subscribe болон like-а дарж share хийж олон хүмүүст тарааж өгөхийг хүсэж байна.
За ингээд дараачийн бичлэгээрээ уулзцагаа баяртай. Not a